Тэн зэрэгт малчуд аа. Бид болдсон цагтаа хөлдөөгч аваад баг нуурхийсэн өндөр хаан дарбан баян овоо дарбан хоёрын чойвсэн дарбан гурванд баруун уртаа дарбан таван төвшин ширээ дарбан долоон сайн шинд дарбан аминд өндөр шил дарбан юусэн мандалгойд хорин дочин овсон газраа хуран цугулж байгаа малчин компани яг цагтаа яг очно.